Сайн байцгаана уу? Дараагийн дугаараараа уулзаж байгаадаа баяртай байна. Лайк, subscribe-а дарахаа бити мартаарай. За ингээд аним руугаа орцгоё. 希望の光は消えずに揺れている Риса муухай царайлцсан хоолой идэхээ сууж явахдаа Отоныгийн хэлсэн үсэнд нь будаа алдсан байсан гэдгийг нь санаад нэг ч будаа идэхгүй л гэж байна. Анхны үнсэлт нь зүгээр л нэг үнсэлт гэж юу гэж бодоостой. Рисач хэлэхдээ Майтид бүр ухаангүй дурлцсан л гэдэг. Майти өчигдөр Рисаг уйлаад гарч байхыг нь харсан байдаг бөгөөд хэрвээ хэцүү байвал би сонсоход бэлэн шүү гэдэг. Риса Отоны хоёр зав зайл гарвал байнгын хэрэлдээстэй. Нобожан Танак хоёртой цайны цагаар яриад сууж явахдаа тайрцын хойноос гүгээл байл хөвшөрчин. Тийм болохоор шинэ хайрынхаа төлөө алхам хийн гэдэг. Майти хөөхөн дээрээс нь ийдэг болохоор ч тэр юм уу огтуд эргэн тойронд нь байнгын байгаастай. Риса хүртэл дунд нь орсон байдаг. Отоны Сузуки Накаоко хоёртой Рисагийн үнсэлтийн талаар ярьж идэг. Намайг ангид байхад гинт бариад аваад үнссэн гэхдээ Сузуки Накаоко хоёр тоглоомоор чамайг хүмүүс байнга л гинт үнсдэг штэ гэдэг. Отоны гэхдээ тэрнээс өмнө өмсөж байсан байхаа ханаатай байсан болохоор сайн мэдэхгүй байна гэхдээ Сузуки Накаоко хоёр ямар муухай юм бэ чи Рисаг эзэнсэн юм уу гэхдээ Отоны үгүй Риса л харин намайг эзэнсэн байх гэдэг. Тэгэхээр Отоны Рисад дурлцсан юм шиг. Риса ч бүр Майтигийн фэн клубын ерөнхийлөгч нь болсон. Клубийнхантайгаа нийлээд Майтигийн амьдралын талаар асуусан л явж идэг. Тэр хооронд Нобучан Рисаг Майтигийн клубд орлоо гэд бөөнөр Отоны дуурлаад байдаг. Оройн Отоны Рисатай ярилцах гээд хүлээгээд байж идэг бөгөөд Отоны уушлал гуйхт нь Риса юунд лээ намайг үнсэсэндээ юу эсвэл эмэгтэй гэж хардаггүй болохоор юу би чамд юу н буугаад өгцөн гээд л гараад явдаг. Риса ангиасаа гараад зогсож байхдаа ууг нь Отоныг араас нь гүгээд бити бууж өгөлдөө өргөжлүүлээд хичээгээд үзэлтэй гэж хэлэн гэж бодсон боловч тэгээгүйд нь жоохон гонсоогоод зогсож байхад нь Майти ирээд толгоон дээр нь гараа тавиад яасын гэхдээ л түүний төвчж байсан нулимс нь асгарч эхэлдэг. Ууг нь Отоны араас нь гарч ирдэг боловч Майтид тэрүүлж байгааг нь хараад буцаад ордог. Дараа нь Майти Отоны хоёр сакс тоглохоор болдог бөгөөд Рисач клубийнхантайгаа Майтиг дэмжээстэй. Майти саксандаа бүр амар сайн байж таардаг бөгөөд Отоны хожигддог. Ер нь Майти чадахгүй юм гэж байна уу? Риса Отоныг бууж өгсөн ч гэсэн хожигдохыг нь хараад нэг л ивгүй болдог. Тоглолтын дараа Майти Отоныгоос би Рисаг сонирхож болох уу гэхдээ Отоны хүснээ л хий. Риса бид хоёрын хооронд юу ч байхгүй гээд хашгираад эргээд харахад нь Риса яг ард нь зогсож байдаг. Рисач юу ч болоогүй юм шиг байхыг хичээгээд хүчээр нэгээд сайн байсан шүү ядарсан байх. Гэхдээ зүгээрээ. За би харьлаа гэж яхад нь нүдэнд нь нулимс дүүрч ирээд л тэсгээ болоод шууд гүгээд явчихдаг. Тэгтэл найзууд нь бүгдийг нь сонсон байдаг бөгөөд бүгд Отоныг уурлаастай. Майтич Рисагийн араас нь очиод тэврээд сэтгэл санааг нь жоохон ч гэсэн дээрдүүлж өгдөг. Мэдээж Риса өргөжлүүлэн Майтиг дэнцээр. Дахиад Отоны Майти хоёр сакс тоглохоор болдог бөгөөд гинэт Отоны бөмбөгөн дээр гიშгээд хөлөө гимтээчгдэг. Рисагийн санаан зовоод Отоныг гарч ирэхэд нь дугуйтай хүлээгээд зогсож байдаг. Тэгээд хойно суучих хүргээд үгүй гэхэд нь зүгээрээ. Гэхдээ шалиг Майтигийн клубээс гар гэхэд нь Рисач юу гэж зөвшөөрөхөв эсэргүүцээстэй. Отоны намайг уурлуулмаар байна уу гэд хэрэлдээ зогсож явахт нь Майти хурж ирээд чамайг унахад их сэтгэл өвдсөн шүү. Хүргээд үгүй гэхэд нь Отоны мэдээж юу гэж зөвшөөрөхөв татгалцахт нь тэгвэл Риса хүргээд үгийгээд гарнаас нь бариад явах гэтэл Отоны уурлаад Рисаг татаж авснаа намайг хүргэж өгнө гэсэн. Тэглээч Риса надад сайн тань шиг хүн таалагддаггүйгээд хойно суухад Риса Отоныг аваад явдаг. Рисач
Бити бодож байгаагаа шууд хэлээд бай. Би чамд буугаад өгсөн. Одоо чамд хайргүй гэд яриад явж байхад нь араас нь цагдаа нар хөгөөд байдаг. Яасан бэ гэсэн чинь энд дугуй унах нь хориотой байж таардаг. うようにいかないのは君の心操る Рисаг ангидаа орох гэтэл найзууд нь нүүдэнд нь зогсож байдаг бөгөөд Майти тэр хэдэд Отоны яаж Рисаг харамлсан талаар нь хэлсэн байдаг. Отоны орж ирээд Рисагийн хажууд ирээд уртаар санаа алдсан чинь Рисач бити хажууд ирээд санаа алдаад гэд дахиад хэрүүлэх гэж байсан чинь Отоны гинэтхэн л сонирн босноо. Үгүй бүгд л миний буруу гэд яваад өгдөг. Тасалгаанаар бүгд юм яриад зогсож байхад нь Харука, Котобуки хоёр орж ирээд Котобуки Отоныг нэлээд санаан зовсон байдалтай байхад Харука эсэргээрээ тэнийгийн өөрөө унцсандаа гэж шоолоод байдаг. Тэгснээ гинэт Риса дээр очсноо. Чи Майти клуб байгуулсан гэлөө яагаа надад хэлээгүй юм бэ? Би ч гэсэн Майти дуртай гэд байсан чинь Майти Харукагийн үеэл ах нь байсан байдаг. Хүүхдүүд сагас тоглож байхад Отоны нэг л сонин царайлцсан сууж байхад нь Риса хурж ирээд юм ярьж байтал Отоны Майти клубээ яасан гэхэд нь Риса чамайг гар гэдээсэн болохоор чин гарцаан л гэдэг. Риса ч хүргээд өхөө гэхэд нь Отоны эхлээд үгүй гэж хэлснэ. За явж цүнхээ авчаад ирье гэдэг. Тэгээд Отоны явах гээд гараад иртэл нь Майти үүдэнд нь зогсож идэг бөгөөд чи ч үнэхээр жижиг юм а. Би эмэгтэй байсан бол яасан ч юм жижигхэн найз залуутай болохгүй. Гэтэ Риса чамд сайн. Хэрв өөр хүн Рисаг эргүүлбэл чамд таалагдана гэж юу гэд ярьж байхад нь Рисач дугуйтайгаа ирж таардаг. Майтич Рисад мэд хүргээрээ гэд яваад өгдөг бөгөөд Отоныч нэлээд юм бодсон бололтой. Рисаг холдуулснаа би өөрөө гэд Рисаг сунлаад явдаг. Рисач хөлчин зүгээрөө нэлээд удаа явж байна шүү гэхдээ Отоныгийн шарн хөдлөд хамаг хурдаараа явдаг. 私の心は愛でいっぱいになるの Дахиад Отоны Майти хоёр сагс тоглодог бөгөөд өмнө нь хожигдож байсан бол энэ удаад Отоны хождог. Рисач буцаад Отоны гэдэг болцсон байдаг. Отоны их хичээсэн шүү дээ. Магтуулах хэрэгтэй. Бид хоёр буцаад хошин шогийн хос болцсон л гэдэг. Клубийнх нь ирснэ. Ерөнхийлөгчөө тэгэхээр бид тарна гэсэн үг үү? Майти сүү тавьчихсан юм байна гэдэг бөгөөд Майтигаас асуухт нь нуу гэж бодоогүй л дээ. Гэхдээ хин нэг нь тэдэнд хэлсэн бололтой гэд бас Отоны хоёрын харилцаа дээрцэнд баяртай байна гэд явдаг. Бэлтгэл нь дуусаад Накао хүн Отоны хоёр гарч ирэхэд нь Риса, Нобучон хоёр хүлээж идэг бөгөөд Отоны Рисагийн толгойг цосноо зам дээр бити суугаад гэхдээ нь Риса эргүүлээд тэгээдээд унаадаг. Тэгээд л хэрүүлэн дахиад эхэлдэг. Нобучон Танака хоёр Рисад Отоныг эзэмдээд аваач гэхдээ нь би чинь буугаад өгсөн штэ л гэдэг. Отоныгийн багийнх нь сагсны тэмцээнд орохоор болсон байдаг бөгөөд бүгдээрээ финалд орно гэд баярлаад байжсэн чинь тэдний эсрэг баг нь түрүү жилийн авраг байж таардаг. Отоны ч үүнийг сонсчоод өөртөө итгэхээ болоод хожигдно гэд буу юм болдог. Рисач Отоны мөн багийнх нэгэнд дэмжихийн тулд шүнжэнгөө хөгжөөн дэмжигчийн хувцас мөн самбар хийсэн байдаг. Тэмцээний өдөр Риса шүнжэнгөө суусан болохоор нэлээд ядарсан харагддаг. Тэгтэл Отоны болон багийнх нь нэлээд айсан, сандарсан, түгшсэн байдалтай сууж идэг бөгөөд эсрэг багийнхантайгаа таартал тэр хэдэн бүгдээрээ авраг биетэнгүүчиг нэлээд өндөр хүмүүс байдаг. Сандарч ядчих нь нөгөө багийнхныхаа биеийн харьцаар харсан Отоны нэлээд сонирн болоод яваад өгдөг. Рисач Отоны дээр хурж ирээд дэмжихээр ирсэн гэхдээ нь дэмжих хэрэггүй, дэмжиж байхад нь хожигдвол бүр хэцүү гэд явах гэтэл Риса цохиж авснаа. Хийсэн бүх юмаа шидээд чамайг үрд азгүй амтан гэж дуудандаа гэд яваад өгдөг. Отоны ч хийсэн юмыг нь хараад зөндөө баярлсан бололтой дээр нь хийгдээд энийгээд л байдаг.
Тэгээд нэлээд эрч хүчтэй урам авсан Отоны багийнхныгаа ч гэсэн эрч хүчтэй болгоод тэмцээндээ ордог. Гэхдээ тэр хэд ялагдцсан байдаг бөгөөд Рисатай гадаа юм яриад сууж идэг. Рисаач гэхдээ чи гайхалтай харагдаж байсан. Тэгээд би дахиад л дурлцсан л гэдэг. Отоны чиний ачаалд би ингэж сайн тоглолоо гэдэг бөгөөд чи бууж өгсөн ч гэсэн гэхдээ тэгээд хэрэггүй. Чамгүйгээр надад хэцүү байдаг гэд сэтгэлийн үгээ хэлээд эргээ хартал Риса шүнжэнгөө суусан болохоор ядраад унтцсан байдаг. Энэ хүртэл үзсэнд баярлалаа. Дараагийн ангиар дахин уулзлаа. Түр баяртай. 崩れ落ちる世界の中燃え上がる光が私たちを導く